За өнөөдрийн эхний 2 дугаар эхний даалгавар 4 секунд тутамд 1 бараа зарагддаг. За Солонгосны гоо сайхны хамгийн алдартай бараа бүтээгдэхүүн зардаг юм дэлгүүртээ битүүр одоо бараа өрөлдсөж лөө. За тиймэрхүү нэг зүйл. Тийм. За эхний гац нь энэ байна. Татур Натуре паблик гэдэг. За. Өнөөдөр 2 дугаар 2 дугаар ажил. Энэ ногоо гэсэн баха. Энэ айгүй том дэлгүүр юм байна гэсэн. Энд бол секундэнд 4 секундэнд 1 бараа зарагддаг. Тийм. Эрэлт хэрэгцээтэй амар. Энэ солонгосын одууд эндээс нэг гоо сайхны бүтээгдэхүүн үүсгэн авдаг юм байлаа. Тэгээ энэ дотор орж ажил хийх нь. Гэтэ нэг бодталтаа модталтаа хийхгүй байхаа гэж бодчих. Яг нэг хэлгүй учраас ямар ч юм гүрүш мүрүш ажил хийх байхаа. Энэ одоо ингээ хана тэр чиг ингээ амьд цэцэр гэсэн. Энэ ЮНЕСКО-д бүртгүүлсэн гэж ярьчихсан юм. Гоё яваас. Энэ чинь 21,000 реалити шоу нэвтрүүлгийн ивент тэтгэгч Nature Republic-ийн алдартай дэлгүүр шүү дээ. Эмэгтэй эрэгтэй арьс, бие, үс арчилгаа, нүур будалт, нүур цэвэрлэгч, маск гэд бүх төрлийн алдартай орчин цагийн тренд болсон гайхалтай эд шидтэй бүтээгдэхүүнүүдийг нэг дороос худалдаж авах боломжтой. Бүсгүйчүүд бидний дуртай гоо сайхны ертөнц гэж чинь энэ байна да. Дануу шиндэнд Энэ олон төрлөөс яагаад заавал энэ бүтээгдэхүүнийг танилцуулж байна гэхээр энэхүү бүтээгдэхүүн нь 20-50 насны өөрөөр хэлбэл бүх насныхан зориулсан бүтээгдэхүүн. Бусад бүтээгдэхүүнээс ялгарх онцлог нь хаваан 715 метрийн гүний усаар хийсэн далайн 33 төрлийн эрдэс бодисоос бүрдсэн. Эхний бүтээгдэхүүн бол гуйжуулагч гэл. 2-7 хоногт нэг удаа хэрэглэхэд тохиромжтой. Цэвэрлэгчтэй адилхан боловч скрабаар арьсыг гуйжуулж бусад арьс арчилгааны бүтээгдэхүүнийг хэрэглэхэд бэлэн болгоно. Үүний дараа тонер хэрэглэнэ. Энийг бас нүүр явгаж байгаа юм шиг нүүрэндээ жигд түрхэнэ. Түрхэхдээ хөвөнд баг зэрэг шингээж арчих байдлаар хэрэглэнэ. Энгэсний дараа эссенц түрхэнэ. Нарийн ширхэгтэй учраас арьсны нүхрүү гүн ордог. Энэ бол манай хамгийн их эрэлттэй бүтээгдэхүүний нэг. Саяны танилцуулсан бүтээгдэхүүнүүд өдөр тутмын хэрэглээнд илүү тохиромжтой бол энэ тусгай арчилгааны бүтээгдэхүүнүүд юм а. Эдгээр нь хөгшрөлтийн эсрэг бүтээгдэхүүн учраас алт хүн орходоо агуулмжтай, арьсыг торгомсог болгож цайруулах үйлчлэгтэй. Миний барьж байгаа энэ амплиг жилд нэг л удаа 4-7 хоног хэрэглэдэг. Энэ хугацаанд коллагений хэмжээг байнга нэмэгдүүлснээр арьсны үрчлээг багасгах маш өндөр үр дүнтэй байдаг. Энэ хүн орходоотой тосно алтны агуулмж ихтэй тул арьсыг цайруулах үйлчлэгээ өндөр. Нүүрэндээ нэмгэн түрхээд энэ массажны багажаар өргөж өгвөл арьсыг тайвшруулах үрчлээ багасгахад илүү үр дүнтэй байдаг. Одоо манай 2 цагийн ажилда ханд зүшүүн орноо. Нэрээ Монгол Nature Republic-ийн албан ёсны салбар байдгийг бүсгүйчүүд минь дуулсан л ээ тэ. За, өнөөдрийн эхний даалгавар. За. Би одоо энэ 4 секунд нэг одоо бараа зарагддаг гэдэг юм солонгосын алдартай брэнд. За, энэ тэгээд дэлхийн золон оронд одоо Атэ бүрэн талаар ингээд гарцсан. За манай Монгол бас албаас ороод ирсэн. Тэгэл би одоо энэ чи өөрөлт юм. Өөрөлтийнхөө яхан төлөөр хэл яг энэ өөрөө өөрсдийнх нь хэлбэртэй ямар нэг энэ чи өөрөлт гэж тань гэсэн үг. За. За хамгийн гол нь энэ чи нэрээ 4 секунд зарагддаг чи нэрэл үүдэн дэрний хүмүүс шаадах юм билий. Юу н касан дээр нь бол зайгүй л хийж ах юм билий. Жохон ингэхгүй бол нурах багталтай. Манай Монголд орсон байгаа нь болохоор зөвхөн одоо арьс арчилгааны одоо бүх төрлийнх нь юмнууд бол Монголд очсон. За албан ёсоор тэгээд борлуулагдаад хэлж байгаа. За тийм юм байлээ. Тийм шүү дээ. Одоо манайх чинь иргэнгүй сайхан өөрөө арчилдаг болчиход байгаа шүү дээ. Ялангуяа сүүлийн үеийн эмээд хүмүүс бол тийм шүү дээ.
Өөрөө залуучуудад. Сайхны ажилтай. Хоёр төлөрийн ажил. Гоо санхны төлөв. Энэ хада. Эхлээд баг 720 гараас салбартай гэж байна. Тэгээ Монгол бол саяхан орж ирсэн нэ. За, биний хаахтар сүртэй юм байхгүй. Гэхдээ яг хаяа нэг тасмас түрх нэ. Тэгээ чиний хаахтар сүртэй гэж хэрэлж үлдээчихв. Би юу нэ штэ. Алдах бол эрэхгүй. Яг өчтөр алдаа тэр мөөжийн аманд ороод та алуулаа. Адиа хэрхэн ажиллаж байгааг гитэн тагнах мөөжиг. Найзууд өмнө солонгос дээрээ өрсөлдөгч болсон нь энэ. Хэлсэн юм ингээд яаж байгаа наач ингээд юу? Ээ чи хатаа өнөөдрийн миний өрсөн бараа бол жинкистэй шажигнэн лөө. Хар багасаад 8 хэлээ штэ. За. Ундаа зарлаа. Тэгээд юу яалаа? Тэр арс мэрс авдаг байлаа. Ноолор авдаг байлаа. Тэ ахмахтаа туслаад л та. За одоо нөө энэ солонгос залууч чи бүр өөртөө бүр амар анхаарал төв юм. Тэр үнэ ингээд дэлгүрлөө ингээд оронгууд л. Гоо сайхны бүтээтгэн дэр нөө залуучууд нь ирсэн ингээд л болж байгаа хөөе. Бид ирээд байхгүй салих шороо. Зүгээр сөрөөл алхаж. За энэ нөгөө чинчүүтэй нөгөө юм хаана байна? Мөч харж байгаа шүү. Би чинчүүтэн мах. Э. Угу. Аа. Э. Яа. Энэ наача хараггүй шүү дээ. За боо харалтай байна. Нөө мөч чи ирээд шалгалт явагдана шүү дээ. Над дээр бас. А энэ тэгэл ороо өвчих юм бэ? Өдөржи юм л. Яг өдөржи хийлэгэд бидний дангу болоод тэгэлэг. Хоёр сэгэлтэй төрчих нь. Яа тэр адэ нүүр муур юм бүхэл их шүүхэн дараалцж байна. За тэгээд энэ чинээс одоо зүгийн бал малтай нүүд байх. За энэ чинээс тэр ингэж адүсийг өглөөл гэж өгөөд татаа тунгааж жагаад эдүсийг татаа тунгааж жагаад тутууг нь аваад чи. Опа. Ранга дууслаа штэ. Юу ах тэ. Ажлыг бол явцуул штэ. Эвч. 4 секунд нэг зарлагдаг маргадаг гэл. Баяж штэ. За энэ бол үрц ингээд. За дараагийн маранд явлаа. За. Ингээд 21,000 реалити шоу нэвтрүүлгийн ивент итгэгч Nature Republic-ийн UNESCO бүртгэлтэй үлгэрийн юм шиг ногоон дэлгүүрт хоёр залуугийн хийсэн цагийн ажил дууслаа. Ажил хийв л амт оснаа гэж билгээ амдаа. Сайн ажиллаа, баярлалаа. Ээ, амжилттай. Амжилттай. Ээ. Энэ нь манай шинээр гарсан ургамлын найрлагатай эсэнс. Тийм үү? Хэба. Алтан орхоод байтаа маск. Оо за. Сайн маск мэн. Амар гоё юм. Өдрийн тос. Яг. Ийг. Алайтай чигшүүлэгч гээл. Оо за за. Алайтай. Алай. Аква усан сүртэй тос. Чигшүүлэгч. За за за. Алсуу. Сайн ажилласан баярлалаа. Сайн даа. Заамида. Nature Republic гэдэг юм. Солонгосын энэ алдартай том брендинг дэлгүүрт ажиллаа. Тэгэхээр энэ бас эхлээд аяар 720 гараас салбартаа гэж хэлээ. Тэгэхээр манай Монгол саяхан нэгдсэн байгаа. Тэгэхээр яг энэ дотор байгаа бүх бараа бүтээгдэхүүн нь Монгол Монголын салбарт ус байгаа. Тийм учраас нөө нэг зөвхөн бүсгүйчүүд биш те. Залуучууд маань ч гэсэн бас арьс ашиглаанда өөртөө анхаарал тавих хэрэгтэй баха гэж бодчих юм. Солонгос бүсгүйтэй инээмсэглэн зурга даруулах айдиа. Цагийн ажлын урамшууллаач хүртлээ. Атаархмаар юм а. Ямар гоё бүтээгдэхүүнүүд авчваа. Өнөөдрийн битэр хоёрдугаар өдрийн ихний даалгавар. За тэгээд энэ Nature Republic. Nature Republic гэсэн брендинг. Тэгээд Nature Republic гэсэн брендинг гоо сайхны брендинг дэлгүүрт ирж ажил хийсэн. Тэгээд биднээсээ ажлын хөлсөнд арай ахтчихсан юм өгч шиг боллоо. Надад бол одоо жишээлбэл энд байгаа
бүтээгдэхүүнүүдийн үнийг харьцуулах нь бас боломжийн үнэтэй. А тэгээд бас тэрнээс ингээд 4-5 дөрөнд бид нар тэгээд өгч чинь. Битэри хийсэн ажил бол тэр амар сүртэй байгаагүй. Гэтэ яах вэ бас ингээд одоо нэг гид цадралтан бичигсэн ч яаж нүүр цэвэрхэн явъя даа гэж бодож чинь тий. За тэгээд яг энэ хуу нэшрүүл паблик бол манай Монголд бас байгаа. Тэгээд Монголд байгаа залууч үзэсгүүчүүд энэ байгаа бүх хэрэгсэн сайхан бүтээгдэхүүн бүгдээрээ байгаа учраас бас хүчиж хэрэгдээрэй гэж хэлж байна. За тэмцээ та. Амсгалида. Солонгосын одуудын үцсгэлэнтэй сайхан харагддаг нууц 18 оронд үйл ажиллагаагаа явуулдаг Nature Republic шүү дээ. Төрөө хэлсэнчлэн Монголд дэлгүр нь аль биесээр үүд хаалга нээсэн. Энд байгаа гоо сайхны бүхий л бүтээгдэхүүн манад байгаа гэсэн үг. Бүсгүүчүүд бидний заавал очих ёстой дэлгүр дээ. Сонгос солонгос бүсгүүчүүд арьс арчилгаанд 10 алхам хэрэгэлдэг гэсэн. Тэрийг л мэдээд авмаар байгаа юм да.